Чи ямар өндөр юм бэ? За. Дахиад нөгөө хашаа гүйцэтгээгээ. Бид хоёр нь дахиж байна. Бид хоёр дахиж. Бид хоёр одоо гүйж дуусаад одоо өглөөний 7 цаг, тэгээд бид хоёр сая гүйчээд одоо нөгөө өглөө би та нарт ярьсан штэ. Отгоогийн түлхүүр хулгайлах ажиллагаа гэж, одоо бид нар хулгайчаас очиж түлхүүрийг авчина. Тэгээ бид нар анги бүх гэр хулгайлах байгаа. Тэгээ бүгдээрээ одоо Отгоог surprise барихаар явж байгаа учраас тэнд уулзъя. Юу ч гэсэн эхлээ Анхаатай уулзъя. За. Гөөгөө яар за. Одоо чи яагаад би яах билээ? Чи яах вэ? Би хайж унтаа чи ажил руу явна. Уучлаарай, Отгоо Schottenring. Отгоо. Umsteigen zu U2. За, би одоо хулгайлсан түлхүүрийг авчиж авах ажиллагаад авцгаар явж байна. Өдбөс. За. Отгоогийн surprise-ны бэлгийг авах гээд ирсэн чинь хаалттай байвал яах вэ? Alrighty, Nida. She's here. Хэдээс сунгах юм болоо? Намаас сунгах юм байна. Тэгэхээр яасан байх нь 8 хүртэл байх юм шүү. Цэцэг торт чимэглэлүүд авцсан. Тэгээд одоо Бэдэ гэрт нь очсон байгаа Отгоогийн тэнд одоо бүгдөөрөө юмудаа зохицуулъя гэж. Танай гэрт ороод ирлээ нууцаар. Гэмт ажил уу яа. Танай гэрийг ухсан хүн инээ. Яа. За, одоо гялс гутлаа тайлаад. Манай Отгоо чи хаа очиж цэвэрхэн амьдардаг юм бэ нөө. За. Аа, Отгоо хоёрын цуг авч явсан шархаа энийг өмсчнөө. Таран. Хөөрхөн мандт. юм байсан болоо. За, цаашаа. За, манай Отгоогийн гэр эзэнгүй байна. Энэ Отгоо ганцаараа ааруул булгансан байна гинөө. Би бол ааруулаа бүгдэнд нь өгдөг. Энэ чи хоосорсон юм шүү. Би угаасаа жоохон байх явд ирсэн. Энэ нэг Отгоогийн шинэ авсан талин байна. Аа, сүртэй. Тэгэл наа чадах үжигэлдэг байх нь шүү дээ. Отгоо тэнд динозавр өгч үү? Нөгөө найз охин юм шүү. Динозавр уу? Динозавр уу? Отгоо динозавртай болсон байна. Динозавр биш шүү дээ. Энэ чи dragon шүү дээ. Чи өөрөө динозавр байсан юм шүү дээ. Пилот. Юу байна? Тийм байна. Динозавр гэсэн. Аа, ингэдэг л юм уу? Харин тийм ингэсэн чи инстагийн story хараа. Бэлэг мэлгийг хараад ухаан угаан ингэж нааш чи ямар юм дуугай. Үгүй ээ, ийм цүнх Отгоод байлуу. Байгаагүй дээ. Би дурт авсан юм биш юм шүү. Аа, бид хоёр танай гэрээг ухаж байна яана. Арай муугаараа тий. За, бид хоёр одоо чимэглэх ажилдаа орлоо. Баяртай. Хагалж болохгүй шүү. 6-гийн та үлээж байна. Ирээдүйд 20 одоо нэг аймар үлээж явах юм тий. Ингээд л юм уу? Зангидахгүй юм уу? Really? Really? Нээрээ зангидахгүй юу? Зангидахгүй. Ямар ухаалаг юм тий. Телевизээр дандаа ингэж хэлж байна. Оо, аятайхан зангидсан л байсан юм даа. Зангидахгүй. Яг хаана хэн зангидсан юм чи одоо? Чи хайгаж болохгүй яа. Торчоо манайхаа. Ядаргаа за. За. Отгоогийн гэр чинь гоё гэрэл мэрэлтэй шүү дээ. Тэр гэрэл мэрлийг асаагаач манайхаа. За За, та харж байна. Би танай гэрээ бол мэдэж байгаа байхгүй. Танай лаа нарыг асааж болж байгаа болох яах вэ? Тэ. Одоо ууч за одоо ууч. Одоо энийг асааж тэ би тэ. Энэ шүү дээ. За. Нэг иймэрхүү. Эвгүй юм бэ. Хай хай. Аа бүр ядарчлаа. Алаа үлээж биш олболог авсан шаа хараа. Манайхаа. Үгүй гоё олон ширхтээ заахгүй одоо үлээ. Энэ одоо шаар уу? Шаар. Энэ чигчээр өнөө төдий юм ч хүрэхгүй юм. Шаар одоо үлээ. See the light. Breathe in, leave it all behind. I just wanna see the light. Turn up the lights in here, baby. Extra bright, I want y'all to see this. Turn up the lights in here, baby. You know what I need. Want you to see everything. Want you to see everything. Юм Аймар улайссан байна юу? Ураад бүр хөхөрсөн байгаа шиг байна юу? Юм жижигхэн байхдаа чамин байдгаа гэж. Энэ хаар бид ийм жижигхэн байхаар огоо яагаа зү. Гарч. Би чиний толгойг ингэ бариад. Нэр энэ дээр ажиллаад шít. Би ч одоо. Чи жоохон тийш өндгөөрэй заа одоо. За би чамайг барьлаа. Өргөлөө. Бэж. За одоо барина заа. За нэг ангуа и. За өргөөрэй. Дагаад яваарай. Яв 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 яв. Үгүй чи нэлээд доор суух юм байна. За эхлээд доош сууж за. За 1 2 3 өргөлөө. A few moments later. Тийм. Миний уур хүрээд байна. Яагаад уур уншихгүй байж байгаа дотоод дээр метронд харчлаа бэлгээ барьж авч байгаа. Одоо тэгээ бүх сюрприз будаа. Бутгаа хөтлөө хар хөтлөө өнөр басаа хийсэн юм ингээд. Ханхагийн гэр мэр дунтаад өгөхгүй юугаа хийх юм бэ чи? Тийм штэ. Энэ хотгой хараа чиний ингээд сюрприз юм чи яагаад дубал авч байгаа юм чи? Гадаа байна. Тэнэг царайлчаад байж байгааг нь хаана тэр мэдрэмжгүй тэнэг царайлчаад унтаад үлдэх байсан. Манай гэрт хүн баг. Гэрт чи яасан юм бэ? Би тэгээ цугтах юм уу? Буруу хараал гүйдэг байхгүй тий. За ороод ирээ дэш ороод. За хүслээ одоорой. За. Дуугаад болох уу? За нэг хоёр гурав. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Otto. Happy birthday to you. За За төрсөн өдрийн мэнд. Уртл муртлаа хараач. Уртлаа хар. Би сая энийг хүлээж байхдаа харсан бүр аймар гоё. За. Сайн бай. За. Бэлгээдээ одоо харцсан юм шүү дээ. Тийм. Би баярыг чамд өгөхгүй. За. За ингээд хичээлээ сайн хийгээд гээд принтер бэлгэлж байгаа шүү заа. За. За ингээд төрсөн өдрийн мэнд. Ингээд дуусаа. Би хоёр шаараа үлээх гэж маш их хичээсэн. Гэхдээ танай гэрийг бол айгүй сайн мэддэг юм байна уу? Хаанаас нь юу олох уу гэдгээ мэдээд байгаа байхгүй. За. Йоо, бүр шок. Би ингээд өглөөс ирснээр бодож байгаа байхгүй болоо ингэсэн. Байдлаар явж байна. Харин тийм. Шилээ зүү зүү шилээ зүүч гэ. Өглөө бисрээ болсон. Булаагийн өчигдөр ингээд нэг юм бичээсэн. Аль шууд таг болоо. Данхааш дээр хажууд бичээл тэгэл харин гайхагдсан чинь. Би унтчихсан штэ, тэр чинь таг болсон биш байхгүй юу? Булаа унтаад гэсэн чинь өчигдөр гүйгээд. Бид хоёр өглөө 5:30-аас хойш л гарлаа. Тэгээ чи 5:30 бичсэн, би бүр юу аймар их Тийм үү? Хүрсэн. Өөх хөөр. Нурсан мод нуруутай энэ цаасан дээр их юм хийгдэнэ. Пост өгөхгүй явж байгаа юм болов. Тэгээ намайг туслаад нөө юм Тийш чадахгүй гээд. Тэгээд сэргэлэнтэхгүй зүгээр. Тэгээ бодоо сая лифтэд нүр тулж нөгөө харж. Тэр эхлээд наад чи итгэцэн шүү дээ. Чамд өгөхгүй гэсэн чинь аа. Харин тийм хажууч явахгүй цаашаа. Итгэсэн юм уу? Үгүй би зүгээр л ачаа мачаа өгөхгүй л явж. Тийм тийч тэр постын зүг рүү явдаг байхгүй юу? Юу ч болоогүй чи дээчэл орох гэж байна, манай дэлхий пост болохгүй байна гээд бүрээ. Харин сурахас юм постууд. Яг тийм одоо итгэл явж байхгүй юу гэдэг чи нар үгээсэн. Ойлгомжтой. Зээ. Чи нүрээ будахгүй гардаггүй үстэй болоо. Чи хоёрхан буудлын зайтай юу? За. За. А, юм идээд аа мó? Нөгөө харуулын орж ирлээ шууд. Юм үлдсэн юм уу? Би харин орж ирэнгүүтээ бичсэн. Отгоо ганцаараа ааруул булгансан байна. Ямар өөдгөө юм бэ? Ээ, баярлалаа, амарсан тал. Би нэгийг мартаагүй заа сулаа. Чи явж ингэх Салаа. Одоо бүгдээрээ гоё салат идэх нь шүү дээ. Сулаа. За. Нөгөө дотгод Салатаа идэ, тортоо идэ, тэгээд явъя. Гаранти. Тийм л аа, тэгснээр л өмнө ерөөсөө тэгж цүнх мөнхийг нухаж байгаагүй заяа. Мэдэхгүй, тэгэл зүгээр л тэгээ ухсан болохоор би бас нэг юм ерөөсөө бодоогүй. Тэгсэн ингээл л байхгүй. Аа, хүний цүнх ер нь сонирхолтой юм аа мамаа гэхээр ерөөсөө нөгөө гадарлахгүй. Тэгээ хүмүүс чинь нэг тэр сонирхолтой шүү дээ. Тэгсэн чинь ингээ нөгөө жижигхэн үнэртэй ус, тэгээ нүүрний будаг, кофе, тэгээ түлхүүр, тэгээ төрөвчөөс байхгүй. Тэгсэн чинь ямар хөөрхөн үнэртэй ямар гоё түлхүүр гэж бүр ингээдсэн. Тэгээд би наа чи нөгөө спагаас бэлэглэсэн ус шүү дээ. Тэгэл бид хоёр яг яриад л байжсан байхгүй. Тэгсэн чинь аа маа гэл. Тэгээд бид хоёр хасан яриад тэгэл түлхүүр болох болсон. Орон дээр үлдсэн болов уу? Би тэр орон дээр ч унтсан одоо тэр ямар юу яагаал яаж юм чи тэ яна энэ ус ус. За, бид нар одоо Отгоогийнхоо төрсөн өдрийг үргэлжлүүлж тэмдэглэж байна. Би ажлаасаа түр гараад ирсэн, манай хэд унтж байгаад гарч ирсэн сунадтай байна. За, За. Наа, төрсөн өдрийн хөөрхөн мисо суп болж Би Бид дөрөв одоо өдрийн хоолоо идэж байна. Өглөө энэ хоёр Булгаа Бэдэ хоёр хэдэн цагт боссон гэлээ. А энийг Данмаркаас авчирсан шоко. Энэ хоёр өглөө нөгөө нэг их тосцсон. Тэгээ хоолундаа идэж амжаагүй гээд. Тэгээ бид дөрөв одоо нөгөө буфед орж ийн. Сувдаа очлохоор гэр лүүгээ яарад мама руугаа явсан. Тэгээ би одоо хоолоо идчихээд ажилдаа явна, Булгаас ажилдаа явна. Бэдэ гэр лүүгээ явах юм болов уу? За, ингээл эндээс идэж өгнө. Өнөөдөр чиний хорвоод мэндэлсэн өдөр. Үлгэрийн цэнхэр орчлонд ирсэн энэ өдөр. Найз бай, амрагч бай, бид бүгдээр адилхан. Бид нэгэн төрч нүр тулан уулзжээ.